Тод мэдээ мэдээллийн хөтөлбөр тодруулга болон гараа үргэлжлэн та бүхэн төрж байгаа. За өнөөдрийн тодруулгын зочиноор хуульч Орсон оролцож байна. Тэгэхээр сая бас цагдаа орох 461-р ангид хүн амиа алт зэрэг гарлаа л да. За байнгын хяналттай байранд яагаад хүн амиа алдав гэдэг асуулт бас гараад байна. Энэ асуултын мөрөөр хуульчид бас нэгдэн сонирдуулга бас гаргаж байгаа юм байна. Энэ талаараа та товчхон мэдээлэл өгөөч. Тэгэхээр одоо хууль зүйн удирдлагын яамны харьяа шүүхэн шийдвэрлэх ерөнхий гадрын цагдаа орох 461-р ангид одоо саатуулгдсан байсан хууль чимэгтэй амны сурах хөрсөн асуудал бол гарлаа. Тэгэхээр энэ бол ер нь төрийн байгууллагад одоо төрийн байгууллагын одоо харан хяналтын дор одоо байгаа этгээдийн хувьд тийм ээ амнасаа алдсан анхны тохиолдол биш л дээ. Ер нь бол одоо сүүлийн үед ялангуяа энэ хүний амьд явах хэрэгтэй холбоотой томоохон хэрэгүүд цуврал хэрэг юм шиг л гардаг боллоо. Нийгэм бол үнэхээр зорчирдж байна. Ялангуяа энэ хууль хяналтын байгууллага цагдаа орох байран шал саатуулаад шалгаж байгаа хүн анаасаар хохирч байна гэдэг бол өөрөө энэ бол одоо бас зүгээр нэг хэргийн тухай, гэмтрэгийн тухай, хэрэг учралгийн тухай ярихаасаа гадна энэ үндэсний аюулгүй байдал, үндсэн үйл зас амьд явах хэрэг хаана байна вэ гэдгийг асуух цаг болсон бол гэж бид өндөр хэвлийн уурал хийж бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлд бол санал хүсэлтэд хөргүүлж байна. Мөн холбогдох одоо шаардлагуудыг бас гаргаж байгаа. Тэгэхээр авилгын цэвэрлэх газраас болохоор одоо зөвшөөрөл авахгүйгээр ингээд шууд өөртөөхөн эрх үүргийн хүрээнд одоо хорих эрх нь байсан гэж юм л та. Энэ яг ямар хуулийн зүйл залт байна? Энийг та тайлбарлаад өгөөч. Ер нь бол одоо гэмтрэгтэй тэмцэхэд бол хуулиар одоо мөрдөн шалах байх тодорхой эрхүүд олгогдсон байж байгаа. Ер нь бол одоо хэр сэжиглэгдэж байгаа хэрэгт одоо гэмтрэг үүссэн байж болзошгүй гэдэг бол хуулийн хэлтэн байгууллага бол одоо төр саатуулах, баримтлах ийм эрхцэн орчин бол байгаа. Энэ бол одоо нэг талаас бол гэмтрэгтэй тэмцэх ажиллах, гэмтрэгтэй тэмцэх ажилд одоо зориулагдсан ийм л эрхүүд байгаа. Энэ дагуу бол одоо хадтай тэтгэх саатуулах баримтлах цагдаа орох эрх нь бол одоо хууль хяналтын байгууллага прокурор санала тавиа тийм шүүх шийдэх мөрдөгч одоо саатуулахын эрх нь бол угаасаа хуулиараа байгаа зүйлээ. Бидний хэлээд байгаа зүйл болохоор ер нь бол одоо гэмтэж шалгаж байгаа улсуудыг одоо зайлшгүй цагдаа орох шаардлагагүй тохиолдолд тийм үү заавал одоо цагдаа орохгүй байгаа ч ялангуяа энэ амралтын өдөр баасан гаригуудыг тааруулаад хүнийг саатуулдаг баримтлах юм болоо ч тийм ээ дээрэс нь цагдан хорохгүйгээр одоо хязгаарлалт тогтоох тасн зэрэг харах хэмжээ авах гэхэд ер нь тасн зэрэг харах хэмжээ авах нэлээд олон үндслүүд нэмэгдсэн байгаа хуулиар. Тэр энэ аргуудыг хэрэглэх талаар одоо санаачлагтай ажиллаж практикт одоо тасн зэрэг харах хэмжээнээс олон аргуудыг хэрэглэдэг байгаа чи. Зөвхөн цагдан орох хэмжээг голж бариад байх нь бол өөрөө бас эцсийн дүндээ хүний амьд явах хэрэг хүний халдшгүй байх хэрэгт бол нөлөөлж байна. Тэр энээс айлдхаар татгалзаад жийл гэдэг л ийм л одоо саналыг бол бид тавиад. Өнөөхийн үндэсний комисс бол тэр хуульчийг амиа алдах нөхцөлийг нь төр бүрдүүлж эхлэе гэж одоо дүгнэлт хэлжсэн л да. Тэгвэл энэ дээр хин хариуцлага хүлээх хэрэгтэй юм бэ? Ер нь бол одоо төрийн байгууллагын хараа хяналтанд очисон хүний амнаас халдшгүй байхыг төр өөрөө хүлээн л дээ. Тийм тэр бол одоо цэвэр төрийн үүрэг. Үндсэн хуулиар төр иргэнийхээ одоо амьд явах эдийн засгийн хөл зүйн баталгааг ханх үүрэгтэй. Тэгэхээр энийг бол одоо төр гэдэг бол одоо засгийн газар ерөнхий сайд хүлцэн сайд гэсэн үг шүү дээ. Энэ үүргээ биелүүлж чадахгүй байна л гэсэн үг. За түрүүн бас ярьжсэн л да. Одоо энэ хууль хяналтын байгууллагын байгууллагад одоо улс төрийн нөлөө ороод байна. Энээс болоод одоо хүний амнаас эрсдэт байх гэсэн нэг юм хардлага яваад байна. Энтэй та санал нийлж байна уу? Ер нь бол одоо хууль хяналтын байгууллагыг хэргийг одоо ингээд бие даасан хараа тус байдлаар шийтгэхэд хоёр том хүчин зүйл нөлөөлж байна. За нэгд хүчин зүйл нь улс төрийн одоо нөлөө улс төрчдийн одоо энэ өрсөлдөөн тэнцэл өөрөлдөл одоо энэ улс төрийн тэнцэл өрсөлдөөн төлөв хэлтийн байгууллагыг ашиглах гэсэн энэ сонирхол бас их нөлөөлж байна. Дээрэс нь энэ сонирхолтой холбогдуулаад хэвлэл мэдээлэл, сошиал мэдээллийн орчин тавьж байгаа мэдээлэл бас хэргийг үнэн бодиттойгоор шийдвэрлэхэд хамгийн их нөлөөлж байгаа. Гэтэл хэвлэл мэдээлэл, сошиалын үүд гэмтрэг үлдсэн, гэм буруутан тогтогдсон хүмүүс маш их байна шүү дээ. Энэ бол өөрөө хүний эрхийн хүний нэр төрийг одоо хутааж байгаа хүний одоо халдчихгүй байх эрх тийм ээ хүний одоо тэр одоо гин буруугүйл тий одоо юу гэдгийг өнцөө өдр хамгаалагч энэ эрх чөлөөг үл хязгаарлалж байгаа юм л бодиттой амьдрал дээр явж байгаа юм л хүчин зүйлүүдтэй. За мэдээлэл тэгж ярилцсан танд баярлалаа. Үзвэртэй тод мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээ авч үзнэ үү.